Тийм. Сайн уу? Гоё өглөө, бүтэн сайн өдөр. Тэгээд өнөөдөр ээжүүдийн баяр болж байгаа байхгүй юу? Америкт. Тэгээд бид дөрөв одоо гарах гэж байна. Хаашаа гарахаас мэдэхгүй байна. Чүгээ нэг тийшээ гарах гэсэн. Би хэр дулаахныг сайн мэдэхгүй байна гэхдээ. Оо! Аа, амар гоё харагдаж байна. Хэр дулаахан юм бол? Жоо сэрүүхэн дүү. Гэхдээ гоё нартай. Оройдоо хүйтэрч байна. Манай хүний Mother's Day. Хаач хуу эхлээд. I got a place. Let's go. Яг уу. Yep. За зэнийг солих. Get some coffee and ааштай гоё харагдаж. Бүр амар гоё харагдаж. Амар гоё харагдаж. За би нэг ийм юбка өмсөн энд ийм шорттой. Би нэг цамц өмссөн. Йоо, амар гоё харагдаж. Тэр доогоор нь ямар гутал өмсөх үү? За үсээ янзлаад нүрээ будаа бараг цаг боллоо. Чамг энэ бүр шахуулцаа. Нүүр хувцас өмсөд одоо гарах гэж байна. Чүгээ нөгөө car seat-ийг янзалж байна. Car seat-ийг би буруу хийсэн байна гэнэ. Have a nice day. It's too big for my seat. Yeah. Оо за авчих тэгвэл. Take it off. Самка. Hi. What is that? Where's lion? Lion? Lion. It's hippo. It's hippo. Lion? Lion? Hippo. Би тэгэхээр кофе авах гээд ирсэн байна. What? Come on. Oh. Кофе. Кафе, окей. Аа манай гэрийн ойрхон байдаг нэг кафегаас кофе авчаад тэгээд биднүүс downtown-оор. Бид нар Yummy pumpkin donut авсан, Данка purple donut авсан. Good. Аа. Тэр хоёрыг хардаа. Аа хамаа. Cheers. Aui, you got Aui? Mama, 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 dada. Энд нэг сандал хийс шинээр суучих. Энд ийм амар хөөрхөн сандалтай юм лээ. Сама. Сама. Бидний авсан юм. That's why you want mango. That's why Breakfast burrito. Mango, yeah. Good, good, good. This coffee's not bad. By myself. Чүг надад last bite авсан. I feel like a bad bitch. Түр айдгүй. Чүгийг энэ нөгөө special coffee-гийн try хийгээд үзсэн чинь Чүгийн уудгүй төрлийн кофе. Yo, yo, Тэ? Чүг дандаа black coffee. Жоохон чихэрлэг эвгүй л. Эвгүй нэ түүний яхаа би Гэхдээ гоё юм гоё. And ингээд like McDonald's and Starbucks нөгөө and Dunkin' ийм хийвэл нөгөө кофе амтдаггүй байхгүй юу? Заавал extra нэг shot авдаг. Энэ эднийх бол кофе нь бол амтаж байна. It's good. How do we look? Ah, we look good, huh? За энэ хоёрт нэг идэх юм авчээ. Юм идэхгүй энэ хоёр явуулахгүй заяа. Цамка за it's Beijing, we're waiting. Yeah. Ингээд и а у и а у л гэдэг байгаа хөрх юм. Хичээж байгаа. Одоо ингээ гэж байгаа. А Африк хүч шиг. Одоо удахгүй тэгээ хэллээ орох гэж байгаа. Э надаа. Гэхдээ ингээд ямар нэгэн өөр улсын хэлээр яриад байвал яах вэ? Аа мó гэдгээс тэ өлсөж штэ fuck мак гэсэн үг байх. Яа. Ferrari Pet Spa. What the hell is that? These business names are crazy. Тэгээ бид тэр одоо Millennium Park аймар гоё хүүхдийн хэсэг гэдэг байхгүй юу. Тэнд очиж энэ хоёрыг ёстой аймар тоглолоод аймар ядаргаал өдрийн унтлтыг эхлүүлээл тэгэл Chinatown ороод сайхан dinner иднэ. Mother's Day dinner. Chinatown аа. Тий. Chinatown ормоор. За яаж мара? Мэдэхгүй тэгтээ Chinatown ормоор. А so we'll go to downtown. We'll get what do you want to eat? What do you want to eat for dinner? Тэр үедээ болно шүү дээ. Би одоо За тэр үедээ болно. Угаасаа downtown бүх төрлийн хоол байгаа so we'll see what she wants, right? Тэгээд хүүхдүүдэд тоглуулна. It's Mother's Day. Mother's Day чи бас монголоор чи бас эх үрсийн баяр тийм үстэй. Эх үрсийн эхлэл. Эх үрсийн баяр чинь тусдаа шүү дээ. 6 сарын 1-нд. Өнөөдөр зөвхөн Mother's Йоо, одоо ахиад 5 сар одоо нэг хэдхэн 7 хоногийн дараа 2 7 хоногийн дараа эх үрсийн баяр ёо. Тэрүүгээр яг чи баярлж бас болно шүү дээ. Яагаад би баярлалаа? Би хэзээ ч баярладаггүй шүү. Миний баяр гэж байхгүй шүү дээ. Чи чинь Аавын өдөр ч гэсэн байдаггүй шүү дээ. No one cares about эрэгтэй хүмүүс. Гэхдээ it's okay. It's all love. За McDonald's-аас хоёр үдээ юм дахиад авсан байхгүй юу? Энэ нөгөө шинээр гарч байгаа юм шиг байна. Аймар гоё юм. Mother's Day гэдээ даварч өгчнөө. Кон авсан, танхай унтсан болохоор аймар гоё тайван. Ха-ха-ха-ха. Сэргэлээр үзэл. Ха-ха-ха танхай. I got my coffee. Тэгээ бид нар арай parking олчоод хүүхдүүдэд тоглуулах гээд парк орох чинь downtown. Жоохон салхитай дүү байна. Нэр ямар ч сан жоохон тоглуулж байгаад тэгээд цаашаа яхаа шийдэн дээ. Oh, good job. Яа миний Яваарай, ахиа яваарай. Yeah, we're going to a different place. I'm gonna beat you to Baba. No, 숨어, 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 숨어. Walk? No. Are you gonna go in the car? За бидэн дөрөв одоо Сайхан тоглуулчлаа. Тэгээд юу хэлэх гэсэн юм лээ. Тэгээд одоо явж хүн харахлаар ичээд байна. Тэгэхээр нөгөө нэг юм байхгүй шээ. Усан харагдлал дээр жоохон байж байгаад тэгээд дэлгүүр орно. Buckingham Fountain. Мэдэгдэж байгаа байхгүй. Yeah, man, buying gas is so easy. Наад их чинь наадах руу орох гэж байна. Энд орсон шээ, орчих. Оо ямар аймар юм бэ? Энэ бүр зүгээр аймар юу вэ? Аа Очер үүссэн байна газан дээр. Downtown яадаг угаасаа. Чикаго байлгатай. Тэрс аймар үнэтэй юу? Not bad. 8-ны харшил хөдөлж байна одоо. Одоо бид нар бензин авчаад энэ бензин бүр аймар оочертой за юу. Бензин авчаад тэгээд дэлгүүр орж нэг хэдэн юм харчаад тэгээ оройн нэг хоол идвэл идчихэд тэгээд харина. Одоо цаг 3 цаг болж байна. Тэгээ нэг цаг гарan нэг авна гэж бодсон юм байхгүй зүгээр дэлгүүр ормоор байх. So дэлгүүр тэгээд Oh, good job. Go, go, go. Go, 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 go. Энэ хоол ирсэн. Энэ хоёр orange chicken, юм garlic pastaтай, Caesar salad, 저기 penne pasta, wings, би tortilla soup. Five. Бид нар хоолоо идсэн гарч ийн. One. Гоё өдөр юм. Гэхдээ жоохон сэрүүхэн байна. Аймар гоё дулаараагүй л. Okay. Come on. Why? Go. Хай, өглөөний 10 цаг болж байна. Манай хоёр нь жоохон ханиадтай байсан байхгүй. Тэгээд аймар ханиалгаад тэгээд шөнө цолмон 4 гэж сэрсэн. Би тэгээд саримстай шүл хийж өгөө. Тэрнээс хойш самгүй унтаагүй. Танка бол бараг 9 гэж сэрсэн. Тэгээ одоо цолмон унтуулах. Би бас аймар ядар. Цамгүй жоохон унтах шинжгүй. Би сая цагаан гайтай лимонтой цай өгөөд, гар шөл өгөөд, жоохон гурилтай шөл өгөөд, I want саримстай. Food. За одоо унтчихмаар л ах юм даа энэ хүүхэд. Унтахгүй л юм даа. Унтахгүй юм даа. Oh, red, red, red. Morning. Өнөөдөр хоёр дахь өдөр би хоёр дахь өдөр тэгээд би өнөөдөр офис дээр ажилладаг байхгүй юу. Тэгээд хоёр өгт жоохон цэцэрлэгт явах боломжгүй байгаа өнөөдөр. Тийм учраас Чугийн хүүхдүүд өглөө хараад би өнөөдөр 8 цаг ажиллачаад тэгээд яваад тэг Чугийг зөрж ажилдаа явах хэвээр. Тийм болохоор би өглөө бараг 5 өнгөрөөд сэрээд ажил дээрээ 6 гэж ирсэн. Yes. Тэгээд одоо 7 цаг болж байна. Би сая кофегоо хийчээд ер нь ажлуудаа жоохон жоохноор юм хэлж гин. Цэгцэнд нь оруулж гин. Тэгээд yeah. Одоо би ямар ч зан ажлаасаа 1 2 моёр гэж гарч иж Чуги бас ажиллаж амжина. Тэгэхгүй бол хэцүү. Гэхдээ ер нь хүүхэд өгдөглөр өөр аймар хэцүү маа. Гэл. Угсаа л амархан юм байхгүй л дээ. Гэхдээ бүр ингээд хоёул зэрэг өгдөж мөгдөхлөөр ингээд хүүхдэд ч хэцүү. Тэгээд ажил төрлөө зохицуулахад бид нарт ч хэцүү. Yes. Хоёрыгоо үзүүлсэн чинь нэг тийм хоёр төрлийн вирус байгаа гэсэн. Тэгээд ийм бага насны одоо тийм цэцэрлэгт хүмүүс аймар цэцэрлэгээс тэр нь өвчин авчдаг байхгүй юу. Тэгээд цэцэрлэгт дээс авсан байх л гэсэн. Тэгээд ер нь түрүү 7 хоногт бараг 30 40 тийм хүүхэд тийм шинж тэмдэгтэй тийм вируст өвчтөд ирсэн гэсэн. Тэгээд ерөнхийдөө тийм вируснуудын үед бол антибиотик уух хэрэгтэй вирус бол биш гэсэн. Тэгээд манай хоёр 3 настай болохоор ер нь ханиалганы сироп мироп бол бүр дэмий гэж тэгж билээ. Сайн ус өгөөл амраагаад байхад ер нь өөрөө гайгүй болдог, дархлаагаараа идэгдэг юм шиг байна лээ. Тэгээ би болохоор өчигдөр turmeric, цагаан гал, лимон, зөгийн малтай тийм цай хийж өгсөн. Тэгээд жоохон саримстай шүл мүл хийж өгөө. Тиймэрхүү юм бол жоохон дэмжиж байгаа. Гэхдээ иймэрхүү юм нэг 3 хоног гайгүй болчихдог юм байна лээ. Одоо 2 дахь хоног хаа өнөөдөр. Маргааш тэгээд бид хоёр яаж ажлаа зохицуулахыг сайн мэдэхгүй байна. Yes. За зөвхөн би одоо ажилдаа орохгүй болбол өнөөдөр надад хийх юм бас нэлээд их байгаа. За тэгээд бүгдээрээ эрүүл байгаарай. Дархлаа сайн дэмжээрэй. Тэгээд дараагийн бичлэгээр уулзъя.